Манайхан явах нэ. Сайн байна уу? Сайн байна уу? Эргэлт. Би ирлээ. Гэдсэнд дуртай юу? Дуртай, дуртай. Миний дүү эдээр идэж үзсэн үү? Гаргаад өгсөн жимсийг тосч аваад арчаад хоёр руугаа хий. Юу юуг? Жимс. Хөө яана за. Яана. Йоо. Одоо жах жах жах. Гоё гоостэй. Доосон нэстэй. Витамин уураг жимс. Будаа шүүс хоёрыг нийцдэг тэгээд ерөөсө бүх албан. Аавынхаа ардаар ингээ шуурганд ингээ явж байгаа. Ингээд нэг юм жижигхэн ингээд нэг болжмор шиг ингээд наалтцаа явдаг штэ тэр чинь. тавьсан. Тэр баярлсан сэтгэлтэй хүүхэд гэдэг бол цаашаа юмыг аймар гоё ухаанаар бодож авна шүү дээ. Зөв хүмүүжилтэй ингэж өссөн байх гэж бодоод идэв өөрийгөө. Яг зөв, яг зөв. Та хоёр өөртөө ч мэдэхгүй байгаа. Бид хоёр бол гэхдээ үнэхээр их зүйл сурч сонсож авлаа тэгээд. Богино хугацаанд би өөрийгөө ингээд олчлоо гэж өөртөө баярлж байгаа. Энэ эргэлт ирлээ нэвтрүүлгээ битгий зогсоогоорой. Тэгээ маш олон хүнд аягүй их хань болж байгаа нэвтрүүлэг гэж би хувьдаа дотроо боддог. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. Зүрх гаргая. Одоо та нарт харуулъя. Охид охидоо хайртай.